сайхан бигахыг олчлоо. Тэдэр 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 тэдэр. Яахад нөө. Оо оо яа. Байж хаа. Би бицтэй чи ууцгүй ууцгүй ууцгүй. Хаа. Өшөө нөхөр ярьсан гэж мөн. Бөхөө. Оо мөн биш. Хөөе. За энийг харж явлаа. Ихтгэврийн хүч явж шүү. Өө би зэ явуулаа гэсэн. Алаа шүү. Авчлаа. Өө, За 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 боллоо боллоо боллоо. За энэ чи биш үү би зэ. Харж байна. За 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 явлаа. Сайн байна уу? А? Таны бөхөө гэдэг үү? Аа, яасан бэ? Би зэд харин Биш ээ, биш биш биш. зааварчлаарай. Зүгээр. Бөхөө та зогсчил байгаа. Биш ээ, биш биш биш. Та мөн биш байгаа. Зогсчил байгаа. За манайхаа сайн нөгөө нэг би зэгээ залуугийн найз нь бөхөөгээ залуу биш. Орчлоо энэ чи тоглолцох шүү. Хөөе. Хөшөө. Оо юу вэ? Чамд нөгөө найз чи хараад шүү дээ. Ямар хэцүү юм бэ? Наа зүр 50 байлаа зүгээр тоглолч өгөх үү? Найзтайгаа очиж уулзчихдаг шүү. Уулзахгүй. Чадахгүй. Үгүйгээ гэж за. Чамаа хайгаа тэр бүүн хүн амьтаа уулзаа бүү юм болчихлоо шүү. Тэгээ яа тийм ямар тах тийм. Хаана боо? Зүгээр тоглолч л доо би тхүү. Тэр наад байгаа. Аа 50 байлаа. Уулзахгүй гэж тийм өөрөө. Жаахан наад явж тий. Ой та нар одоо ямар лайт юм бэ? Ямар хэцүү юм бэ хөөе? Тэр пицца яасан намайг гадуур дотор хайгаа яваад байгаа юм уу? Аа? Тэр та нарыг олоод үгүй хэлсэн юм уу? Үгүй заа юу. Би тэрнтэй чи дахиж уулзахгүй, би тэрнтэй чи найзлахаа болоод удаж чинь. Олон жил уулзаагүй харьцаагүй явж та. Одоо гинт гарч ирээ. Яагаад намайг хайгаад байгаа? Ямар ядаргаат юм тэнийг юм хайш юм. Тэр гадуур явахаар нь хідэн бацаанууд нь ирээл өсөж хараагаар пицци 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 хайгаад байна гээл. Нөө үеийн хідэн залуучууд нь тэнхтэй бичлэг хийж ирээл найзтайгаа уулзаач мууцаач тэнхтэй дэх юм. Үгүй чи мэдээл муутай юм хайш юм бэ. Тайван байлцгүй. Энэ гадуур PC-с зүгээр тоглоулчихгүй тэнхтэй араас гүйж ирээл пицци хайгаад ингэ солиор идэх юм. Болчоо чи хөө ямар гоё үгэнд нь орд ямар лаг дуулууртай юм бэ та нар чинь. Чи хөө тэгж их надтай уулзмаар байгаа бол миний байгаа газар намайг олоод ир за. Чаан хэн харчи.